Нэгдсэн үндэсний байгууллагын мансууруулах бодис гэмт хэрэгтэй тэмцэх албанаас 6 дугаар сарын 29-ний өдөр цахим хэлбэрээр зохион байгуулсан Зүүн Өмнөд Азийн хуулийн байгууллагуудын сүлжээний нэгдсэн хуралд Монгол улсын ерөнхий прокурорын газрын төлөөлөл ажиллагчаар оролцлоо. Энэхүү хуралдаанаар эрүүгийн хэрэгдэх олон улсын хамтын ажиллагааг хөгжүүлэх, хүн худалдаалах, хурамч эмийн эмнэлгийн хэрэгсэлтэй холбоотой гэмт хэрэгүүд болон авилгын гэмт хэрэгтэй тэмцэх асуудлын талаар хэлэлцэж санал солилцсон байна. Улсын ерөнхий прокурорын газрын дэргэдэх сургалт судалгааны хүрээлэнгээс прокурорын туслах ажилтнаар томилогдохын өмнөх ээлжид сургалтыг 2022 оны 6-7 дугаар сар зохион байгууллаа. Энэ удаагийн сургалтуудаар прокурорын туслах ажилтны сонгон шалгаруулалтад тэнцсэн 28 иргэн батлагдсан хөтөлбөрийн дагуу 2 удаагийн нийт 24 цагийн сургалтанд хамрагджээ. Улсын ерөнхий прокурорын газраас жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг прокурор сэтгүүлч сургалт боллоо. Прокурорын байгууллагын үйл ажиллагааны ил тод нээлттэй байдлыг хангах, эрүүгийн болон зөрчлийн хуульд заасан альва хэргийн талаар олон нийтэд мэдээлэхэд анхаарах асуудлын хүрээнд сэтгүүлчдийг чадахжуулах зорилготой энэхүү сургалт нь 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд давхарцсан тоогоор 60 орчим сэтгүүлч хамрагдаад байна. Монгол улсын ерөнхий прокурорын газар бүгд найрамдах Солонгос улсын олон улсын хамтын ажиллагааны байгууллага, хууль зүйн яамны харьяа хууль зүйн институтын хамтын ажиллагааны хүрээнд Монгол улсын прокурорын байгууллагын чадварыг бэхжүүлэх төсөл хэрэгжиж байгаа илээ. Энэхүү төслийн хүрээнд бүгд найрамдах Солонгос улсын хууль эрх зүйн тогтолцоо, мөнгө угаах болон цахим гэмт хэргийг мөрдөн шалгах арга, мансууруулах бодис, хар тамхины хууль бус эргэлт, түүнтэй тэмцэх олон улсын хамтын ажиллагаа, хууль бус хөрөнгө буцаах зэрэг сэдвийн хүрээнд цахим сургалтыг 2022 оны 6 дугаар сарын 20-оос 24-ний өдрүүдэд зохион байгууллаа. Монголын прокуроруудын холбооноос олон улсын прокуроруудын холбоо байгуулагдсны 27 жилийн ойг тохиолдуулан гишүүдийнхээ чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, биеийн тамир спортыг дэмжих, эрүүл чирэг амьдрах дадлыг бий болгох үүднээс дугуйн аяллыг зохион байгуулж 15 км газарт 96 дугуйтай тамирчид чөлөөт аялал хийлээ. Тус аялалд улс нийслэл тээвэр дүүргийн прокурорын газруудын салбар зөвлөлийн 300 орчим гишүүд оролцжээ.